Сониучхны сонирхолтой мэдээлэл. Сайн байцгаана уу хүүхдүүдээ? Сониучхан найзынхаа мэдээллийг сонсъё. Сайн байцгаана уу найзуудаа. Их дэлхийгээ бохирдохоос хамгааллын уриатай байгаль орчны бохирдол сэдвийг хүрээлэх мэдээлэлээ танилцуулъя. Баримт 1. Хүн төрөлхтөн жил бүр 2.1 тэрбум тонн хог хаядаг байна. Харамсалтай нь тэр хог хаягдлын 80%-ийг байгальд хаяж байна. 2050 онд бидний жилд хаядаг хог хаягдал 3.4 тэрбум тонн болно гэж судлаачид үзсэн байна. Хог хаягдлаас дэлхийгээ хамгаалахын тулд дэлхийн нийтээр 3 эр зарчмыг баримталж байна. Хог хаягдлаа багасгах, ахин ашиглах, дахин боловсруулах. Баримт 2. Жил бүр 11 сая тонн хуванцар хог хаягдал далай тэнгисийн усыг бохирдуулж байна. Жишээ нь дэлхий дээр өдөрт 2 сая тонн бохироос хасахдаг. Дэлхийн усны бохирдлын 45%-ийг газрын тосны хог хаягдал эзэлж байна. Энэ хогийг багасгаж, дахин ашиглаж, ахин боловсруулахын төлөө хүүхдүүд бид одооноос хичээх хэрэгтэй. Дэлхийн гадрын 97.5%-ийг давстай ус, 2.5%-ийг цэвэр ус эзэлдэг. Нийт цэвэр усны 98.8%-ийг цас мөс болон газрын гүнд орших ус эзэлдэг. 1.2%-ийг гол бүрний ус эзэлдэг байна. Тиймээс бид ундны усаа ариг гамтай хэрэглэж, усны зохисгүй хэрэглээг багасгахын тулд экологийн боловсролыг эзэмшиж, бусаддаа нөлөөлөх хэрэгтэй байна. За найзуудаа, та нар их дэлхийгээ хайрлахын тулд ямар хувь нэмэр оруулах вэ? Саналаа хуваалцаарай. Анхаарал тавьсанд баярлалаа. Химийн үйлдвэрлэлийг багасгаж, ой модыг нөхөн сэргээх, хуванцар хэрэглэхээс татгалзах, хэрэглээгээ ухаалгаар багасгах хэрэгтэй юм байна. Ёстой амар юм аа. Маш сонирхолтой судалгаа байна. Их зүйл мэдэж авлаа. Хэрвээ дэлхийгээс бидэнд захиа ирдэг бол ёстой их гомдлох байх та. Гэхдээ та хоёр гээгдэх хэгшгийг гээхгүй бичдэг юм уу? Багасгахын, хамгаалахад, ашиглахын, хэрэглэхээс, хайрлахын, аврахын, бохирдохоос. Үгүй ээ найзаа. Алдаатай бичээгүй. Энэ үгсийн балархай эгшгийг гээдэггүй дүрмтэй. Тийм шүү найзаа, алдаатай бичээгүй. Найз нь дүрмийг нь тайлбарлаж өгье. Үйл үгийн тодтгон холбох хээ нөхцөлийн өмнөх балархай эгшгийг гээхгүй. Ямагт эгшигтэй бичнэ гэсэн дүрмтэй. Аа, нэрээ тийм шүү дээ. Мартаж орхисон байна. Баярлалаа найзуудаа. Их дэлхийгээ хамгаалахад хувь нэмрээ оруулцгаая хүүхдүүдээ.